өглөөний хүрээлтээ авъя. Би ингээ зарим үед бичлэг хийж ихтэй санаандгүй хөлөө биччихдэг цаа юм шүү дээ. Тэгээ эн чинь бас харахад жоохон эвгүй шүү дээ. Ихэвчлэн яг ингээд утасныхаа камерыг доошоо харуулахаараа давхар ингээ хөлний гуронод орсон байдیں۔ Нэг удаа бүр инээдтэй за багш намайг нөгөө пассвортныхаа зургийг аваад явуулчих гэтгэлэр нь пассвортныхаа зургийг аваад явуулсан чи багш амар том ингээд хаахаа эможи явуулчихгүй буцаагаад би тэгээд тэрийг хараад гайхаад зураг өөрийнхөө явуулсан зураг руу ингээ ороо харсан чи ингээ пассвортныхаа хажууд амар том хоёр хөлтийн зургийг бас аваад явуулсан за ёо ялцчихгүй хаахаа эможи авахар зураг за өөртөө өглөөний цагаа бэлдээ би ойрд бас ер нь гурил будаа давс шиштэй сахар гурыг хэрэглэхгүй байгаа. Тэгэд Бээжинд азар нэг ногоон өнгөтэй ногоо айгүй их олдоц зайтай шин тэгэд үүн боломжийн байдаг болохоор ер нь дэжгүй. Гэтэ тэгэд хийж идэж байгаа хоолны амт бол жоохон энгийн нэг амнаас унах байгаа юм шиг гэдэг байхгүй юу? Худлаа гайгүй ер нь дэжгүй. Хятадуудын ер нь залуу харагдаж байгаа байдал хөнгөн шингэн байдал тэгэд илүүдэлжин багтай байгаа нь ер нь тэгэл хидэж уух юмтай л холбоотой байгаа шүү дээ. Хятадуудын махны хэрэглээ айгүй бага байдیں۔ Ер нь мах идэх дургүй хүмүүс айгүй их байдیں۔ Тэгэд ингээд гадуур хоолж яхад хятадуудын тавгийг харахаар ингээд будаа тэгээ хажууд нь болохоор ногоон өнгөтэй ногоо. Тэгэл болоо. Зэнэмээс тэгэхээр аль эсвэл нэг том манту тэгээд хажууд нь ногоон өнгөтэй ногоо. Ер нь охтууд бол аюу их тэгж идтiin. Тэгээд ирчүүд нь бол нэг өндөг ганц нэг мах бол нэмж иддэг. Тэгээд манай байрны найз охин болохоор дандаа гомын чандаг цаа. Одоо жишээ нь одоо юм лавшаарх уу гомоо. Ремэн гомын за зүгээр ингээ усан чанчаад тэгэл болоо. Тэгэл дээр нь жоохон амтлагч нэмэл тэгээ хутгаа итчихдэг. Тэгээд гэхдээ амтлагч нь гомонд жоохон гоё амт оруулцдаг болохоор дэжгүй. Гэхдээ ер нь ямар ч тийм хажуугаар нь махцаах байхгүй. Тэгчээ тэр нь хоол надад бол нэг санагдаад идэв. За өнөөдөр хүүгийн чихийг эмнэлэг дээр ирж нэг шалгуулах хэвээр. Яагаад гэвэл нэг 2-7 хоногийн өмнө хүү маань дунд чихний өрөвсөд тэгээд нэг бассейнд явж байгаа гэсэн байхгүй юу. Тэгээд эм чинь нэг 3 хоногийн юм бичиж өгөө тэгээд нэг тусаалга өгсөн байсан. Тэгээд 2-7 хоногийн дараа ирж үзүүлээрэй гэдгсэн байхгүй юу. Тэгээд өнөөдөр очиж үзүүлсэн тэгсэн чинь гайгүй болж байна. Гэтэ баг зэрэг улаалттай байна. Тийм чинь дахиад бассейнд орж болохгүй 2-7 хоногийн дараа ороорой гэд тэгэд нэг эмээ өргөжлүүлээд нэг 2 хоног угаарай гэдгсэн. Хятадд ер нь хүүхэд өсгөх зардал аюун өндөр үнэтэй байдаг гэдгсэн шүү дээ. Ер нь гэхдээ тийм байдгийн. Одоо жишээ нь дэлхийд одоо хүүхэд өсгөх зардал нь хамгийн өндөрөөрөө Солонгос ордог бол 2 дахь хятад гэж байгаа байхгүй юу. За тэгээ хятад дундаа Бээжин, Шанхай гэсэн том хотууд бол ер нь хүүхэд өсгөхөд зардал амар их ордог гэдэг. Гэтэ бас сургуульд орохоос өмнөх нас нь бол бас арай гайгүй. Тэгээ сургуульд ороод элдв сургуульд тэмцээн ийм юмд ороод эхлэхээр зардал нь бүр амар өсдөг гэсэн. Тийм болохоор тэгэл Солонгос Хятадд хүүхдийн төрөлтийн тоо багасаал эсрэгээр нөгөө улс нь төрөлтийг дэмжээл тэсэрнээ бас нэг л одоо дөрөвтэйхэн өөрчлөлт гарч чадахгүй тийм л байгаа. Надад гэхдээ нөгөө Монголоос ирээд яг ингээд Бээжинд буучаад явж байхад ингээд Бээжин ч одоо 20 сая хүн амтай хот штэ. Тэгчихэд баг Монголоос илүү тийм сэлүү хүн ам багтай юм шиг мэдрэмж төрөөдөөсөн амар инээдтэй. Гэтэ тэр нь болохоор надаа хүн амын тондоо биш зүгээр юм үйлчлэгээний төвүүдийн хүрэлцээ багтаамж зэргээс шалтгаалаад тэг санагдаад байсан байхгүй юу. Одоо жишээ нь гэхэд ингээд хотод хүн амын хэд бөөгнөрлөөс бол тийм айл эсвэл одоо аж ахуй нэгжийн менежментийн буруу тооцоололоос бол тийм үү юмны хүртээмж хангамж айгүй багтай. Тэгэд юунд ч байсан гэдэг айгүй их ойчрлоод нэг тийм жоохон шахалтсан мэдрэмж. Уг нь бид нар чинь ямар газар нутагтай ямар зүг хүлээ үлээдээ. Тэгсэр нэ хотод бол яг тийм мэдрэмж мэдрээдсэн. Төрийн үйлчлэгээний байгууллага дээр очисон ч гэсэн эсвэл банкн дээр очисон ч гэсэн аль эсвэл бүр KFC-д хүртэл тэр чин түргэн хоолны газар шүү дээ. Тэгчээд бүр цаг 30 минутын дараа дөнгөж ингээ хоол гарч ирж идэг. За би гүргэл дээр аваагүй шүү дээ. Зүгээр тэндээ суугаад итгэхэд тэгж амар хүлээлт үсгдэг. Тэгээд очиод гомдол санал хэлэхээр
ерөөсөө хүлээж авдаггүй амар үл ошоосон байдалтай. Тэгээд тэгвэл дээшээ чи мэдэгдэн шүү хэлхий шүү гэхэлэр хэл хэлчихээ зогсоод. Ер нь жоохон хүрэлцээ хангамж айгүй муу байгаа юм шиг харагдсан. Тэгээд харахаар энэ бас хөвгүний алдаа биш байгаа хгүй юу? Бас байгуулгын ч ер нь бас алдаа байж магадгүй. Гэхдээ тэр чи улс нь хянах ёстой шүү дээ. Ер нь тэгэл улсын хяналт Монголд ер нь асуудал болгоно зөвхөн нийгмийн асуудал л байгаа юм шиг харагдсан. Тэгээд үүнд эргэд бидний зүгээс хийж чадах хамгийн том оролцоо нь сонгуул байсан юм шиг л бодогдтiin. Одоо жишээ нь жишээ болгоны хүнийг ярьчих. За одоо мөрийн хөтөлбөрийг харахаар бичлэг яриаг нь сонсохоор үзэл бодлыг харахаар ингээд одоо эдийн засагч баяр хүүга тийм за ингээд юм зөвхөн байгаад байгаа байхгүй юу? Ууг нь тийм хүмүүсийг ингээд гаргаад ирсэн бол за юу ингээд нийгмийн бүх асуудал шийдэгдэж чинь гэж ярихгүй л дээ. Тийм хүмүүс чинь цөөхөн ороод ирэхээр 4-5 жилдээ бас хийж чадах дөрөвдөө өөрчлөлт нь бас бага л баг. Гэхдээ сайн юмны үндэс тавигдана гэдэг чинь аюул чухал. Өнөөдөр ганцаараа байж магадгүй маргааш хоёулаа нөгөөдөр 100-уулаа 1000-уулаа гэл ингээд одоо бохир усыг ингээд цэвэр жоохон усаар ингээд шүүгээд бохирыг гадагшлуулад ингээд амар урт хугацааны асуудал шүү дээ. Энд чинь мэдээж тэгчээгээд яалтчгүй ингээд явандаа улам ингээд сайжраад сайн давмгайлах ийм юмны эхлэлийг өгнө. Бид нөр өөрсдөө сонголтоороо хийж чадах байсан юм шиг санагдтiin. За бай бай.